Байцгаана уу манайхаа. Тэгээ би анх удаа энэ нөгөө ингээд солонгос дээр юм гараад байдсан шүү дээ, нэг юм цэцэгнүүр шиг ингээд юу яачдаг. Ширийг идэж үзэх чинь би ааваасаа нууцаар идэж байгаа. Тэгээд энэ нэг юм цэцэгнүүр шиг. Тэгээ манай аава цэцэгнүүр идүүлэх дурггүй. Тэгээд араа гарцаа өөр идэх чинь газ идэхгүй бол амар гоё юм шиг байна. Ямар гоё харагддаг юм бэ? Энийг хартаа. Ямар амар гоё юм манайхаа. Яа. Ямар амар гоё. Амар амар гоё манайхаа. Миний ус жоохон муухай л жоохон царай мата харагдаж байгаа шүү. Тэгээ жам жигнэсээ YouTube-аар ингээд жигнэсээ юу чидэхэ бол хургаад. Гэтэ ус жоохон муухай байгаа болохоор за хуулах. Миний үзэхгүй. Нөхцөл байдал ийм болсных та нар бодож байгаа гэж би бодож байна. За тэгээд баяртай. Bye bye. Гэтэ үндэ бүр амар гоё амтайсан шүү.